За өдрийн мэндийн хөгжөлтэй Мастлезийн зочны энэ удаагийн дугаарт шударга ослын хэрэглэгчийн төлөө газрын дарга Бат Эрдэнэ оролцож байна. За бид Бат Эрдэнэ даргатай бас сөнгө асуудлын талаар ярилцах болно. За танд энэ өдрийн мэндийн төргийн юм. Өдрийн мэндийн. За шударга ослын хэрэглэгчийн төлөө газрыг удирдах бас баггүй хугацаа өнгөрлөө. За энэ хугацаанд ер нь танаа газраас авч хэрэгжүүлж байгаа томоохон онцлог ажлуудын хяналт шалгалтын талаар за хэрэглэгчийн эрх хэшгийг хамгаалахын тулд бас хуулийн төсөл дээр бас нэмэлт хилцүүлэг бас зохион байгуулсан байна шүү дээ. За энэ талаар эхлээд яриагаа эхэллээ. Шударга ослын хэрэглэгчийн төлөө газар 2020 онд буюу за одоо намайг ялангуяа томилогдсоноос хойш бол нийт 10381 хүндлэг хүлээж авсан. Үүний дагуу бол яг иргэдийн хохирлыг барагдуулсан үнийн дүн бол 103.1 орчим сая төгрөгийн хохирлыг барагдуулсан байна. Хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хуулийг бид нэр хилцүүлгийн шатанд нь эхлүүлчихээд өнөөдөр явчихъя. Үүн дээр бол бид нар ялангуяа энэ Герман улсын нөгөө Фридрих Эбертийн сантай хамтарч ажиллахаар болж байгаа. Яг тэгэхээр Герман улс бол хамгийн хэрэглэгчийн эрхийг дэдэлсэн бүтээн хэрэглэгчийн бүр яамтай ийм орон шүү дээ. Нөгөө талдаа бид нар хийж байгаа үйл ажиллагаануудын хувьд бол хэрэглэгчийн тал дээр маш олон үйл ажиллагааг бол хийж байгаа. Тухайлх нь бол нөгөө цахилгааны хяналт шалгалт. За хуучин бол одоо Монгол улсад орж ирж байгаа импортын автомашин, осолд орсон, цацрагт нэрвэгдсэн, үерт орсон, сэлбэг нэрээр орж ирээд угсрагддаг байсан. Энийг бол бид нар одоо сангийн амны харьяага санхүү дотор мэдээлэл технологийн төвтэй шийдвэл хамтраад тухайн хэлг айлаар орж ирж байгаа бүх мэдээллийг нээх, түүхийг нээх энэ ажлуудыг бол эхлүүлээд бэлэн болгоод одоо олон нийт зарлчихсан шүү дээ. Үнээс чинь хаш бол одоо яг энэ улсаас жишээлх юм бол орж ирж байгаа сэлбэг нэрээр орчээд угсрагддаг байсан машин бол бүрэн цослоо. Одоо нөгөө нэг үерт орсон гэх юм уу, цацрагт нэрвэгдсэн гэх юм уу, осолд аваарт орчоод шин юм шиг зарагддаг байсан энэ машинууд бол цогссон гэж бид нар харж байгаа. Галийн мэдээлүүдийг ч бид нар авч байгаа. Дотоод агарын орчинтой холбоотой байгаа тухайн хэрэглэгчийн хувьд бол нэг хохирдог зүйл байдаг. Тухайн барилга байшингийнхаа одоо өнг үзэмжийг л харахаас ил харж худалдаа авалт хийдэг болгоос шин дотоод агарын орчин би өөрөө ямар агаараар амьсгалаад байна. Би эрүүл орчинд амьдрах боломж нь байна уугүй юу гэдэг. Энэ тал дээр бол бид нар бас угсаал улсын онцгой комиссийн авдаг нэг стандарт тухайн улсын комиссийн хүлээж авдаг нэг ажиллагаа дотор бол дотоод агарын орчин байдаг. Энийг бол бид нар одоо олон нийтэд нэг нийлдэлтэй болохын ажлууд бол одоо энэ талаар хэрэгтэй бараг хийгдээ дуусчихэ. За одоо тэгээд нөгөө нэг үнийн хөөрөгдөл, цохоомл, хомсдол те зарагдсан бараа буцаахгүй байж болохгүй гэдэг хуулийн зөрчлөөс ахуулаад за эргээд нөгөө Мят компани үнэн дээр ялангуяа гадаадад ажиллаж амьдарч байгаа их орондоо орхиж байгаа монголчууд юм тусгай чиг үүргийн онгоцон дээр нь өөрөө тодорхой хэмжээний авахсгүй зардлуудыг авсан гэдэг энэ дүгнэлтнээс ахуулаад те олон ажлуудыг бол бид нар хийж гүйцэтгэе явж байна. Одоо бол бид нар ялангуяа хэрэглэгчийн индекстэй байх асуудал дээр нэлээд анхаарал явуулж байгаа. Хэрэглэгчийн индексийг бид нар гаргаж ирснээрээ олон нийт иргэд бол үйлчилгээний байгууллагуудаар үйлчлүүлээд гарахтаа тухайн байгууллагыг үнэлдэг. Энэ нь өөрөө хэрэглэгчийн индекс байдаг. Энэ зарчмыг бол бид нар Монгол улсад бас анх удаа нэвтрүүлэх гээд ингээд ажиллаа явж байна. За эрүүл ахуй тал дээр бол бид нэр эрүүл мах идэх ёстой, эрүүл горил идэх ёстой, эрүүл усуух ёстой тий. Сая бол мал толгож 67.2 сая малтай гэдгээ бол тоолоо гаргачлаа штэ. Бид нар мал эмнэлгийн ерөнхий газар татварын байгууллага за одоо бусад холбогдох байгууллагуудаа бол ингэж яг сегментчилсэн байдлаар бүх газар дээр нь очиж хяналт шалгалтыг хийж бол ажиллаж байгаа. Ерөөдөө яг шударга ослын хэрэглэгчийн төлөө газруудаас олон шалгалтуудыг шатаараатаагаар бол хэрэгжүүлж байгаа. За хүчиж жанхаар зах дээр бас ажилласан тий. Тэгээ бусад захуудыг авах юм бол өглөөний 5 цагт онгоодгоо. Тэгээ өршөлтөөний одоо хуулийг яж байна гэх. Тэгээ энэ тал дээр ер нь шинэ шалгалтын юу гарсан уу? Яаж цааш нь одоо хэн шалгалт хийгээд нийслэл хотын одоо нийслэлийн засаг дарга бүгэд Улаанбаатар хотын захирагчд бол алхам тодор үйлчлсэн байгаа. Тухайн шийдвэрийг засах. Энэ нь өөрө 2014 оны 6 дугаар сард одоо Батуул даргаийн нийслэлийн засаг дарга байх үед гарсан шийдвэр буюу тухайн одоо зах худалдааны төвүүдийн цагийн хязгаарлалтын асуудал байгаад байгаа. Тухайн цагийн хязгаарлалтын асуудлыг гаргаж тавихдаа замын хөдөлгөөний ачааллыг тулгуурлаж гаргаад тухайн гаргаж авах процесс дээр өөрө тухайн байгууллагуудын ижил тэгш боломжоор өрсөлдөх, шударга өрсөлдөх энэ зарчмыг хязгаарлалсан буюу тодорхой нэг захууд дээр бол давуу байдал болгосон гэж бид нар үзсэн. Тухайлх юм бол
Өнөөдөр бөөний төв ихэвчлэн бол хүчин шонхор нарантуул хоёр цах дээр байгаа шүү дээ. Энэ хоёр цах чинь бол хоорондоо маш ойрхон хоёр цах байгаа юм. А энэ дээр өглөө эрт 5 цагт одоо 2014 оноос хойш ажиллаад эхлэхээр бүтэн 7 жилийн хугацаанд зөвхөн энэ хоёр цах дээр л за ялангуяа одоо бүр үндсэн бөөн нь бол хүчин шонхор цах дээр төвлөрч байгаа. Зөвхөн нэг захын хэмжээндэр ингэж давуу байдлаа ашиглах. А тэр нь өөрөө үнийн хөргөлт болон цохимол хомсдол үүсэх хэмжээнд монополийн систем рүү орчихсан ийм байдал дээр байгаа юм. Тэгэхээр тухайн аж ахуй нэгж байгууллагуудыг бид нар одоо давуу байдалтай байна гэж үзэж хүмжлэхээс илүүтэйгээр төрийн гаргасан аливаа шийдвэр бол аливаа нэг аж ахуй нэгж бизнес эрхлэгчдийг чотор хөрсөлдөөнийг хязгаарлах буюу аль нэг талд нь давуу байдал олгож болохгүй гэдэг энэ зарчим дээр бид нар ажиллаж байгаа. Бүхэл газрыг л өглөө 5 цагт нэг ирэхээр л хангах хэрэгтэй. Аа дотроо тэр тухайн зах худалдааны төвд маань ямар менежментэд хийгээд хэдэн цагт хэн нонгоогоо явах нь болов тухайн зах худалдааны төв өөрсдийнх нь дотоодын менежментийн л асуудал шүү дээ. Нүдний адтан шалгаруулах төр бас нэлийн бас зөрчил дутагдал илэрсэн. За IT-ийн инженер хэдэн удаа одоо өөрөө мөнгө авсан гэсэн бас нэг тохируулж авсан гэсэн мэдээлэл. Энэ дээр бас танай газрын зүгээс олон улсын байгууллагатай хамтарч хяналт шалгалт хийж байна гэсэн. Тэгэхээр хяналт шалгалтын дүн ер нь гарах уу? Хэзээ гарах вэ? Бид нар бол нөөтийн суглаатай холбоотой асуудал дээр гурван төрлийн шалгалт хийж байгаа. Нэгдүгээр нь бол тухайн нөөтийн ацтныг тодруулах уу, тохирлыг гаргаж ирж байгаа. Нөгөө тенсний бөмбөг байгаа ч нэг бөмбөлөгтэй холбоотой шалгалтыг бол бид нар олон нийтэд хэвлэл мэдрэлийг нээлттэй хийгээд газар дээрээс нь шууд амжуулаад ямар нэг асуудал байхгүй гэдэг бол тодорхойлоод илчсэн байгаа. Аа хоёр дахь нь бол бид нар IT буюу мэдээлэл технологийн чиглэлээр харилцаа холбоо мэдээллийн технологийн газартаа хамтарсан хяналт шалгалтыг бол хийж байна одоо. Аа гурав дахь нь бол эрүүл цагдаагийн газрын кибер аюулгүй байдал болон одоо яг хөндлөнгөөс хяналт авж байгаа олон улсын авилгын эсрэг буюу Transparency International Mongolia-тай хамтраад одоо өнгөрсөн цаг хугацаанд гарсан таны саяны хэлдэг нөөтийн IT-г ажилт үнэхээр 36-гийн үйлдэлээр их хэмжээний мөнгө очсон юм уугүй юу тэ гэдэг дээр бид нар шалгалтыг хийж байна. Зөвхөн энэ янз шалгалтаараа одоо дамжуулаад нэг IT-г ажилтан гэхээс илүүтэй өнгөрсөн цаг хугацаанд нөөтийн энэ систем дээр ажиллаж исэн бүх албан агч одоо ажлаас гарчихсан байгаа ч гэсэн бүгдийг нь хамруулад нэг 170 хүн болчих. Энэ 170 хүний хүрээнд мөн түүний хамаарал бүх этгээдүүдийн хүрээнд бүх дата мэдээллүүдийг бид нар авчихсан байна. Нөгөө талдаа их хэмжээний мөнгө хожиж атсан болсон хүмүүсийн жагсаалтыг гаргаад мөн их хэмжээний мөнгө биш боловч олон удаагийн давтан атсан болсон хүмүүсийн ингээд нэг хэсэг болчихчих. Тэгээ нөгөө талдаа нүүтийн одоо байгуулагдсанаас хойш өнөөдөр хүртэлх цаг хугацаанд ажиллаж байгаа ажилчдын амарлах үедээ нэг хэсэг болгоод эднэрийн хооронд нь тулах чинь гэсэн. Тэгэхээр одоогор бол хан шалгалтын үйл ажиллагаа явж байгаа дуусаагүй байна. Ямар нэг зөрчил дутагдал илэрсэн гэхээс илүүтэй бид нар тухайн хан шалгалтын дүнгээ бид нар хүлээх нь бол зөв болов гэж бодож байгаа. Монгол Улсад ер нь хор тавдар сүүлийн жилүүдэд маш их ихсэн. За энэ нь бол мэдээж хүнсний аюулгүй байдал те. Тэгээд хүнсний зах худалдааны төвүүдийн чанар стандартаас бас шалтгаалж байгаа. За тэгэхээр таны хувьд болохоор бас эрүүл мэндийн байгууллагыг зөвхөн одоо өөр асуудал дээр бас сүүлийн үед анхаарлаа хандуулахаас илүү эрүүл мэнд тэр дунд хор тавтартай одоо юунаас шалтгаалаад байна гэдэг дээр манай газартай хамтарч ажиллахыг хүсэж байгаа саналыг бас удаа дараа явуулсан гэж сонссон. Тэгэхээр энэ ажил юу нэхэр ямар шатанд явж байна? Ахиц гарч байна уу? Шалгалт шалгалт хийж байна. Одоо тэгээд бид нар бол хян шалгалтыг хийгээд бас удаж байгаа шүү дээ. Одоо би чинь төмлөгчснээс хойш л хян шалгалт хийж байна. Энэ цаг хугацаанд бол маш олон байгууллагууд саналуудаа тавиад явж байгаа. Жишээлбэл бол мал эмнэлгийн ерхий газар манахтай хичнээн ч олоод хамтарч хэл шалгалтыг одоо тухайн мэдээллүүдийг ил болгох төр гар утасны аппликейшнээс ахуулаад нэгдсэн системтэй болоо явж байна. Татварын байгууллагатай аль байгуулга нүд төлдөг, аль байгуулга нүд төлдөг. Яагаад хэрэглэгч хувийн иргэд худалдаа авалтынхаа төлбөрийн баримтыг авч чаддгүй гэдэг дээр хүртэл шалгалтуудыг бид нар хийгээл явж байгаа. Мэргэжлийн хяналтын байгууллагатай нөгөө зүгт махцуудыг тэргэнцрээс ахуулаад тухайн одоо ачиж ирсэн машинаас нь ахуулаад арчицсан тухайн одоо вирусны гаралтай ямар юм бэ? Үнэхээр одоо монгол хүмүүс эрүүл мэндэд идэх боломж нь байгаа мó байхгүй мó гэдэгт хүртэл хэн шалгалт игээл явж байна. Эрүүл мэндийн салбарын хувьд бол бид нар олоотой асуудлуудыг ярьж байгаа. Эрүүл мэндийн салбарын яагаад энэ асуудлыг яриад байна гэхээр өвчлөл үүсэхээр эрүүл мэндийн салбарын асуудал болчиход байгаа байхгүй юу? Тэгвэл эрүүл мэндийн салбар урьдчилсан сэргийлэх гэдэг энэ тал дээр ажиллах чиглэлтэй байгуулга мөн үгүй л мөн. Тэгэхээр хорт хавдар хаанаас үүсэж дээ гэдэг энэ дүмэл шинжилгээ мониторингийг эрүүл мэндийн газрууд яан тамгын газар нь хийж явах хэвээр байна. Түүний хадагу
уг суур уу юу өвчлөл гараад байгаа газрууд дээр төрийн босоо байгууллагуудтай хамтаа ажиллагаа өргөмж тэрийг таслан зогсоох төр ажиллахгүйгээр хорт арбитрийн өвчлөлийг бол зогсооно гэдэг ойлголт байхгүй шүү дээ. Тэгээ би бол ялангуяа урчигдэр бол нэлийн одоо шүмжлэлтэй хандаж за одоо бүр ялангуяа миний хувьд бол бүр дуугүй хурж бий гэсэн. Ягаад тэгэхээр танаас салбарын асуудал буюу Монгол хүний эрүүл мэндийн асуудлыг хөндөөд маш олон сар болчихно. Энэ хугацаанд та нар энэ хамтын ажиллагаан дээр ингэж ажиллаачаа гэдэг санал хүсэлтийг тавиад явж байгаа ч хэвчмээгүй байжсэн мөртлөө аливаа албан тушаалтны асуудал дээр оролцож згсаал цуглааг явж байгаа ч юм бол бид нэр таалагдахгүй байна гэдэг бол би шууд илэрхийлсэн шүү дээ. Энэ бол ямар нэг улс төрийн холбоотой зүйл бол биш. Ягаад гэхээр Монгол хүн өнөөдөр эрүүлэл байх хэвчээ. Ягаад 67.2 сая малтай мөртлөө Монгол хүн махнасаа болж идж байгаа хүнснээсээ болж хорт хавдар тусах хэвчээ. Ягаад өвчлөх ёстой тийм үстэ одоо бид нар тэр дотоод агарын орчинтой холбоотой асуудал дээр ягаад энэ дотоод агарын орчин буюу бид нар юугаар амьсгалаад амьдраад байна гэдгээ бид нар тооцох хэрэгтэй байна. Тухайлх юм бол нэг судалгаа шинжилгээ хийж үзэхэд бол хүний өдрийн 24 цагийн тооцоор бараг 90% нь юм дотор орчинд өнгөрдөг юм билээ шүү. Ажил дээр ч юм уу, гэртээ ч юм уу, машин дотор ч юм уу, хоолны газар ч юм уу худалдааны төв ч юм уу тийм. Гэтэл эн чинь жишээлбэл 2019 онд дэд Монгол улс 5000 орчим хүн шинээр хорт хавдар туссан юм бэл. Тэр шинээр тусч байгаа хүмүүсийн 1950 орчим хүн нь бол энэ дотоод агарын орчноор буюу агарын замсглах хэлбэрээр агарын замаар одоо хорт хавдрын нян бохирдол авч байна гэж үзсэн юм тооцоол бол гарсан. Одоо би ялангуяа энэ хэрэглэгч буюу иргэдтэй хандаж хэлэхэд бол 100 айл дээрээс аваад ялангуяа зуны цагт бүгд агаарт гарч ийн гэдэг нэг зуны лагрын байшинтай гардаг шүү дээ. Тэр лагрын байшин дээр бүгд ийм хуучаа нэг дэсбэ автаа аваачаад бүх байшингаа ингээд доторлцсон. Тэр дэсбэ автан чинь бол хорт хавдар одоо үүсгэх нянтай шүү гэдгийг бол одоо аль бий сервис хэлхий хүсэж. Тэгэхээр бид нэр тухайн барилга байшингийнхаа өнг үзмжийг хараад байдаг болохоос биш. Яг доторлталтаа бид нар ямар агаараа намсглаад байна. Тэр агаар нь өөрөө ямар агаар одоо нянгаас бүтээд байна гэдгийг бид нар их сайн тооцох хэрэгтэй байна. Одоо тухайлх юм бол энэ таазыг, энэ хааныг, энэ хаалгыг, энэ ширийг юугаар хийсэн? Юугаар будсан? Ямар материал орсон? Химийн ямар элемент энд орсон гэдгийг бид нар тооцож харахгүйгээр эргээд энийгээ бид нар иргэдэд хэрэглэгчдэд нээлттэй байлгахгүйгээр энэ мэдээллийг хязгаарлах нь бол төрийн чиг үүрэг бишээ гэж бид нар харж байгаа. Энэ мэдээллийг аль болох бид нар хязгаарлалтгүйгээр иргэдтэй нийлдэлтэй болох ажил нь бол төрийн өргөхгүй. Тэгэхээр энэ дээр бол ядаж энэ мэдээллүүдийг бид нар нэгэд өчүүл энэ хорт хавдрын өвчлөлтөй холбоотой асуудал дээр бид нар нэг шат агчаа. Хоёрдугаарт нөгөө бүгд нарт хатад ард усаас ирнэс зүүдэг гэдэг барилгын чанаргүй материалууд чинь үнийгээ дагаа зогсох боломж нь бас энэ дээр бүрдэж байгаа. Гэх мэтлэнгээ сахуулаад бид нар энэ ажлыг бол эрүүл мэндийн бас салбартаа хамтарч ажиллах ёстой ийм ажлууд байгаа гэдэг бол бид нар удаа дараа л хэлчих. А та нэг сонирхолтой мэдээллийг өөрийнхөө цахим утас дээр нийтлсэн байсныг би уншсан. Цэнхэр ягаан тасалбартай холбоотой. Тий. Бидний аав ээжүүд ярьдаг шүү дээ, тий. Цэнхэр ягаан тасалбарын одоо ач холбогдол нь хаана байгаа юм бэ? Одоо энэ талаар бол мэдээлэл бол байхгүй. Жишээлбэл манай аав ээж хөрслийн цэнхэр ягаан тасалбар ер нь яаж өнгөрсөн, хаанаас явж байгааг мэдэхгүй байгаа. Та энэ талаар мэдээлэл өгөн гэхээс яг өөрийнхөө хувьд. Манай 2021 оны үед бодлогын судалгаа болон үндсэн одоо ажиллах чиг үүргийнхаа хүрээнд үндсаасны зах зээлтэй холбоотой асуудал дээр одоо чадвар өстэй хөдөлгөөний төлөө газруулаад ажиллаж эхэлчихсэн явж байна. Үүний нэг нь бол одоо үндсаасны зах зээл дээр хувьцаатай холбоотой асуудал байгаа. Тэр үеийн одоо бид нар чинь баг одоо бүр төрхөн санаж байгаа л юм л тасалбар шүү дээ. Одоо тухайн үеийн хувьцаа аахгүй юу? Яа нөгөө цэнхэр ягаан тасалбар гээл дээрээс нэг юм үндсэн хувьцаа нэгэд юм нэг Чингис хааны зурагтай нэг юм айл болгонд л одоо тухайн үеийн дээр үд байдаг байсан тий. Одоо бол нэг харагдхаа олчоод байна. Тэр маань хаана байна? Жишээлбэл ямар компани тэр хувьцааг оруулсан? Одоо хинч тэрийг анзаарахгүй байгаа даа байхгүй. Тэгэхээр 1991-ээс 2021 оны хоорондох энэ 30 жилийн хугацааны одоо хувьцаатай холбоотой асуудлыг бид нар хямрал шалгалтын одоо ингэж хийх гээд бэлэн болоод байж байна. Аа үүн дээр бол хуучин бол тэтгэа гэж байсан. Одоо бол үндсаас төвлөрсөн хадгаламжийн төв гэж байна. Аа энэ дээр хэдэн хүний хувьцаа ямар одоо ноогтл ашиг хоригдлагдаа тэр мөнгө нь өөрөө хаан байрлаа. Хүүгийн хин аваад тээ яваад байгаа юм бэ.
энэ ч өөрөө маш хэмжээний мөнгө явж байгаа шүү дээ. 30 жилийн өмнө төгссөн мөнгө. Аа, миний одоо авсан мэдээлэлээр бол 10 жилийн өмнө бол 10 гаруй тэрбум төгрөг одоо байнгын байж идэг, эргэж идэг гэдэг ийм тоо байсан. Тэгэхээр энэ мөнгө бол одоо тодорхой хэмжээнд бол нэмэгдсэн байх хэвээр. За, энэ мөнгө өөрөө хаана? Нэг дансанд л байгаа шүү дээ. Нэг дансанд байвал тэрний хүүг нь хин аваад байгаа. Хин тэр мөнгийг захиран зарцуулаад байгаа. Яагаад үндсэн цэнхэр тасалбар уулах хувийн хувьцаа эзэмшигч энийхээ могт ашиг авахгүй бай. Тэ? А нөгөө төхний том асуудал нь юу вэ гэхээр хувьцаад компани нь алдагдaltaй ажиллаад байдаг. Үндсэн компани нь ашигтай ажиллаад байдаг. Банкны топ 150 дотор яваад байдаг. Яагаад л үндсэн компани нь ашигтай ажиллаад хувьцаад компани алдагдaltaй ажиллаад байдаг? Эн чинь бас л асуудал шүү дээ. Тэ? А гэх мэтлэнгийн юм одоо үн цаасны зах зээлтэй холбоотой нэлээд их асуудлууд байгаа юм. Тэгээ бид нар бол энэ лөө бас юм шалгалтыг хийхээр санхүүгийн зохицуулах хороотой бас хоорондоо сөрөгцөд хамтарс өдөртөмж гаргаад одоо ингээд орчих. Аа. А таны хувьд одоо мэдээж сариуцлахтай газрын алдаг гашаад байгаа. Яг өнөөдрийн нөхцөл байдалтай холбогдуулаад асуулт асуумаар байна л та. Одоо засгийн газар бол огцроод өнөөдөр шинэ ерөнхий болох уу гэдэг асуухгүй шүү. Үгүй үгүй. Тэгээ зүгээр ер нь ингээ харахад ер нь засгийн газар огцрох ёстой байсан болоо. Яг та ер нь өнөөдрийн хувь хүний хувьд ч юм уу эсвэл яг юу гэж харж байна вэ? Үгүй яг одоо тэгээ нөгөө нэг хувь тавилангараа л явж байгаа гэдэг шиг засрах засгийн газар огцрох ёстой байсан уу гэдэг дээр би одоо нэг дүгнэдэг хин чинь дээ. Өнөөдөр бол бидний хувьд мэдээж засгийн газрын ялангуяа шатар сайдын харьяа нэгэнтлийн хувьд бол манайх яг л шатар сайдаас өгсөн чиг үүргийн дагуу ажиллаж байгаа. Аа, Монгол Улсын шатар сайд солиотрийн үед бол сайн ажилласныг ойл маш сайн ажилласан. Яг тэгэлээ энэ ковид уу цар тахлын үед тэр махны нийлүүлэл зогсож байгаа тэн дээр маш их арга хэмжээ авч ирсэн. Ийм хангамжтай холбоотой асуудал дээр маш их арга хэмжээ авч ирсэн. Аа, одоо тэр нэг сүүл нарийн ноготой холбоотой асуудлууд дээр маш их арга хэмжээ авч ирсэн. Шөнийн хөргөлд тээврийн асуудлыг гаргаа явж байгаа хтэн тэрийг зогсоохтой холбоотой өгсөн санал дүгнэлтийг үнэлээ, шууд шийдвэр гаргаад буцаагаад өдрийн цагт нь оруулж ирсэн. Халдвар хамгааллын дэглэмийг хэрхэн барих дээр мөн л адилхан л маш хурхал ажиллаж ирсэн шүү дээ. Аль талдаа л ажиллаж ирсэн. Яг л зүгээр засгийн газрын огцрох үндсэн суурь шалтгаан нь өөрөө тухайн эрүүл мэндийн салбараас үүдэлтэй асуудал байсан уу юу гэдгийг бол одоо үндсэн шалтгаан гэдэг нь би хэлж мэдэхгүй байна. А ямар ч байсан энэ өдөөлт нь болсноо гэвэл эрүүл мэндийн одоо салбарынхны хариуцлагагүй үйл ажиллагаа мөн л байсан шүү дээ. Одоо тухайлах юм бол улсын онцгой комиссоос эмнэлэг болгон тусгаарлах өрөө байгуулад тэр өргөө амарчих чинь бол тусгаарлах өрөөтэй л юм байл шүү. Тэгээ тэр өрөөндөө тэр амарцсан их төрсэн үр хоёрыг байрлуулад байх боломж нь байсаар гэдэл тэгэж гадагшаа зөөж тээвэрлэж улсын онцгой комиссын гаргасан шийдвэрийг зөрчиж тэ ингэх нь бол одоо жишээлбэл нийт засгийн газар улсын онцгой комиссын алтаа байсныг бол бас хэлэхэд хэцүү шүү дээ. Яг тэгэхээр улаан цагаан өрөөг нь бий болгоод халтур хамгааллынх нь дэглэм болон бусад одоо наривчсан төлөвлөгөөнүүдийн бүгдийг гаргаж өгчөөд ахад ягаад нэг албан тушаалтын юм эсвэл нэг одоо хариуцлагагүй хүний үүдлээс болж тэр дэглэмийг зөрчиж яах гэдэг чинь л онцгой байдлын дэглэм буюу хамшигын байдалд ажиллах энийг бол ноцтой зөрчиж байгаа үйлдэл болчиход байгаа байхгүй юу? Үүдлээс. Тэгэхээр энэ дээрээ л бид нар одоо цааш цааштай маш сайн анхаарч ажиллах хэрэгтэй байна. Аа, хоёрдугаарт бол одоо юу гэдэг нь би одоо дахиад эрүүл мэндийн салбар асуудал ярьчих гээд байна. Одоо тэгээд юм хэцүү. Яг тэгэхээр би ч одоо бас 24 цаг карантинлэгдэж үзлээ шүү дээ. Тэгээ яаж юм гэхээр би одоо яг бодё явж байгаа процессууд нь ямар процессууд байна гэхээр одоо нээлттэй хэлдүүд ярьж байгааг төрийн ордонд одоо дуудсан орохгүй шинжилгээ өгсөн чинь тэр бол одоо эхлээд нэг цугмтээ цуг гарсан. Эргэлзээтэй гарсан. Дахиад өгтөл сөрөг гарчих. Тэгээ тэр өдөр бол яг 11 төвдөр бол бүх юм төрийн ордонд орох хүмүүсийн шинжилгээг авчгаа л. Тэгээ тэр өдөр одоо 11 хахад ингээ хажууд ярьж байгаа хгүй сонсож байхад бол өдөрт хэд хаагдаж хэд онгойж энэ гэж. Тэгэхээр энэ төрөвчлсэн онцлууртай холбоотой асуудал нэгдүгээрт юм биш юм бицтэй гэдэг миний хувийн хардлага бас гарч байгаа. Яг тэгэхээр энэ чинь эхлээд яахлаар эргэлзээтэй гараа дахиад өгөнгөө сөрөг гараа те. За энэ бол нэг асуудал биш гэж боддё. Тэгээд тухайн зөвлөмжийн аваад одоо шилэл та маш яралтайгаар наривчсан PCR өгөөгд ингээд эрүүл мэндийн байгууллагт нь хандаад та цахимаар одоо цаг авах хэвээр. Угүй би одоо ингээд эргэлзээтэй гэж эхэлж гараад дараа сөрөг гарчлаа.
Энэ дээр би одоо яаралтай өгсдөл хүний таонд орох ёстой гэж би өөрөө ойлгож байгаа тийм нэгдүгээрт. А хоёрдугаарт бол эрүүл мэндийн салбарынхан ковидыг илрүүлэх дээр л ажиллаж байгаа л гэж ойлгож байгаа шүү дээ. Гэтэл эргэлзээтэй гэдэг ийм статус руу орж байгаа хүмүүсээ хамгийн түрүүнд шалгаж хянах чиг үүрэг нь бол байгаа юм. Гэтэл дунд чатандаа бол юм уу эсвэл тэр доод чатандаа юм уу нөгөө цахимаар бид нарыг ав гэсэн гэдэг чиг үүрэг л яриад байгаа юм. Гэхдээ би эргэлзээтэй гарчаад байвал санах тэр рүү л явах вэ гэхээр та цахимаар л цагаа. Гэхдээ эргэлзээтэй хүний хамгийн түрүү үзчихэж энэ чинь асуудлыг шийдвэрлэж дуусгах хэрэгтэй байгаа ч дээ. Тэр хүн эргэлзээтэй хүнийг аваад эрэг болчвол тэр тусгаарлах барилгыг хавьчаад хийчих хэрэгтэй юм байгаа ч дээ. Тэгэхгүйгээр та цахимаар цагаа авгаа цахимаар цагаан нүцгэр ойрын 4-5 хоног дотор жишээлбэл байхгүй бүр 2 сарын нэгэн хүртэл байхгүй ба шүү дээ өнөөдөр бодтоо. Тэгээд тэр эргэлзээтэй хүн чинь гадуур дотор явж байгаа халтраа төгөөгэй дээ яах юм. Тэгээд энэ ч одоо эрүүл мэндийн салбарын зөв зөвтэй үйл хэрэг ажил юм уу? Гүү шүү дээ. Энд чи би ийм юмнууд дээр л жишээлбэл хувь хүнийхээ өмнө шүүжлэлтэй амдчаа. Хоёрдугаар би энэ шударгастай хөдөлгөөний төлөө газар дээр ажиллаж байгаагийнхаа хувьдч дээр бас нэг тодорхой хэмжээнд болсон онцгой комиссийн хуралдаанд цахим мэдрээр нь чултваас ороод явдаг хүний хувьдч дээр энэ чинь улсын онцгой комиссаас гарсан шийдвэр даалгавар юу вэ гэдгийг би ч одоо тэний хүн биш хадгалж байгаа шүү дээ. Тэгээ тэрийг нь хилчээ заавал хэрүүл уруул болж ийж тухайн хүнийг үздэг. Эсвэл одоо эмнэлэг дээр очиж байгаа хаалганд яаралд орох гэж байгаа хүнийг та PCR бол хаалганд орохгүй гэж буцааж ийн гэдэг асуудлууд төрөл эргэдчихээ яриадаг шүү дээ. Энэ чинь эрүүл мэндийн салбарын асуудал биш юм. Улсын онцгой комиссын дээрээсээ ингээд бүх шийдвэрээ гаргаад алицэнэ дагаад мөртөөд ийм процесс руу шитчээд байдаг. Дор угаа нэг албан тушаалтан өөрсдийнхөө одоо үзмжээр их юм эсвэл одоо ажлынхаа алдаа дутагдлах юм уу туршлага муутаас болоод ийм алдаа гараад байгаа ч нь л нөгөө жижиг чулуугаар том чулуу хөдлөн гэдэг энэ асуудал руу ч нь л орчиход байгаа хэрэг. Тэгээ бид нар цаашдаа бол энэ алдааг ерөөсөө давтаад амиргүй яах вэ? Тэгэхээр сүүлийн асуултыг тавья. Тэгэхээр шадар сайдын шууд хариулт өгдөг газар шударгалт хэрэглэж хэрэглэж байгаа газар. За тэгэхээр дарга нь бол үүрэгт ажилласаа чөлөөлөгдсөн маш их тэ. Тэгэхээр таны хувьд одоо эсвэл танай газар дээр халаасэлгээтэй холбоотой асуудал яригдчихэ нөгөө таньс ул ажиллаа өг гэсэн ямар нэгэн одоовор бол мэдээл ирсэн үү? Гүн ч одоо дараагийнхан сайд нь томилогдоогүй байна. Сайд нь томилогдчихж асуудал яригдах байлгэ тэ. Аа одоохоор тийм байгаагүй. Гэхдээ одоо ч засгийн газар чинь шинээр бүрдээгүй байгаа чинь тэр талаар ярих юм бол байхгүй шүү дээ. Аа ер нь бол яг хөө төрийн ажил бол залхамж халаа тэ. Тасралтгүй үргэлжлүүлж явах л ёстой. Миний гол энд одоо хичээж ажиллаж байгаа нэг зарчим бол энд байгаа буюу энэ шударгуустай хэрэгжлийн төлөө газрын үндсэн чиг үүрэг нь юу юм? Энэ чиг үүргийг тогтолцооных нь хувьд хинч ирсэн бай тухайн тогтолцоо үргэлжилдэг энэ систем дээрэл байх ёстой гэж харж байгаа. Үүний төлөө л би одоо өнөөдөр томилогдсон 5 сар гарангийн хугацаанд бол аль болох энэ газар дээр ямар нэг хөдөлгөөнийг бол би хийгээгүй явчихна. Хуучин ажиллаж байсан хүмүүс бол бүгд тэрэ ажиллаа хийгээе явчих. Одоо их ч нэг ажилтнаа байна. Одоо ч манайх наттай нийлэл 36 шүү дээ. Тэ одоо орон нутгад бол гэрээд байдлаар амин засаг дарга нартайгаа тохироод тодорхой улсын байцаагч уу эрх хөхийн албан тушаалтныхын эрхийн бүтээр эндээс олоход хамтын ажиллагааны үрээн дээр Эрдэнэ дотод 2 хүн байна. Дархан хотод 1 хүн байна. Говь Алтай аймагт 1 хүн байна. Өрөнгөө аймагт 1 хүн байна. За ингээд нэг 5 хүн бол орон нутгад бол одоо бид нарт бол байна. За баярлалаа. За өгчтэй баярлалаа. Энэ удаагийн мас телевизийн зочны цагт шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн талаар батэрт нь оролцлоо. Анхаарлаа хандуулсан баярлалаа.